2020 оны улсын их хурлын сонгуульд нэр дэвшигч улс төрийн нам, эвсэл бие даагчдад дефакто мэтгэлцээнд орохыг уриалж байна. Та хийх ажлаа мөрийн хөтөлбөрийнхөө дагуу танилцуулж өрсөлдөх боломжтой. Манай нэвтрүүлэг 6 сарын 2-ноос 22-ны хооронд телевизээр 2 дахь, 4 дахь, 6 дахь өдрийн орой 8 цагт та бүхэнд давталтайгаар хүрэх болно. Дефакто мэтгэлцээнд оролцохыг урьж байна. Сайн байцгаана уу хүн үзэгчдээ. Дефакто мэтгэлцээн эхэлж байна. Улсын их хурлын 2020 оны Ээлжит сонгуульд нэр дэвшигчдийн энэ мэтгэлцээнд өнөөдөр 2 эрхэм ирээд байна. Тэрийг танилцуулна. За ямар сэдвээр вэ гэхээр нийслэлийн газрын наймааны тухай ярина. Энэ газрын наймыг ээлжлэн болон эвсэн эрхэлж байсан 2 намын хүмүүс мэдээж ирэхгүй байгаа. Ер нь энэ ман ан 2 энэ улс төрийн мэтгэлцээнээс зугтаж байгаа. За өнөөдрийн бидний энэ сэдвээр манай нийслэл хотын хувь заяанд онцгой нөлөөлж ирсэн авилга, ялангуяа түүний дотор газрын наймааны тухай хэлэлцэнэ. За нийтийн хөрөнгө болох нийслэлийн газруудын хот дүүргийн болон байгаль орчин аялал жуулчлалын яам гэсэн байгууллагуудыг үе үеийн удирдлагын зохион байгуулалтаагаар үгсэн луйвэрдэж, ил талд зарж борлуулж, баяжих хэрэгсэл болсоор ирсэн. Одоогийн байдлаар хинч хариуцлага хүлээгээгүй. Байгаль орчин аялал жуулчлалын яамны үе үеийн сайд нар тэдэнтэй холбоотой хүмүүс дархан цаацтай газрыг нүдлэн хамгаалсан нэрээр олон газрыг эзэнгүй болгосон. Богдуулын олон амыг мөн яарамгийн динжийг нууцаар зарж борлуулсан. Хинд зарснаа санаатаагаар хэлэхгүй байгаа. Хотын болон дүүргийн үе үеийн дарга нар нийслэлийн газрыг зовчуулж хөрөнгөжж ирсэн. Нийслэлийн иргэд бид хотынхаа бүх талбай цэцэрлэгт хүрээлэн нийтийн болон сургуулийн гадаг талбайгаа ингээд хулгайд алдсан. За өнөөдрийн манай энэ дефакто мэтгэлцээнд миний баруун гар талд 23 дугаар тойрог, Баянзүрх дүүрэг, 3 мандаттай дүүрэг, та бидний эвслээс Монгол ардын хувьсгалт намыг төлөөсөн С.Бямбасүрэн орж байна. Зүүн гар талд 22 дугаар дүүрэгт Баянзүрх дүүрэг, 22 дугаар тойрог, Баянзүрх дүүрэг 2 мандаттай даан нэр дэвшигч М.Ичинноров нар оролцож байна. За ингээд журмынхаа дагуу бид нар миний баруун гар талд байгаа эрхэм 5 минутанд багтаагаад энэ газрын нийслэлийн авилга, газрын наймааны тухай өөрийнхөө нээлтийн үгийг хэлнэ. За та бүхэнд энэ орой минь дэвшүүлье. За би нэвтрүүлэгт одоо өнөөдөр оролцож байгаад туйлын баяртай байна. Одоо ингээд сайхан нэр хүндтэй хүнтэй. Тэгээ бас сайхан би бас таныг бас хүндэлж явдгийг. Одоо хүний өрхөө төлөө цогтой дэмжигч ийм эмгтээтэй одоо бид хоёр хоёулах нь л болсон юм л да. Уг нь дөрүүл байна гэсэн. За тэгээд газрын наймаа гэдэг асуудлаар их ярихад бол энэ бол их учиртай. Энэ ерөөсөө л газрын тухай хууль анхнаасаа боловсруулахдаа ер нь нэг тийм муу хуулиуд гараагүй. Ер нь л жишгтний хуулиуд гарсан. Ганцхан тэр газрын хуулийг хэрэгжүүлэхдээ одоо ялангуяа одоо дүүргийн газрын алба, дүүргийн засаг дарга нар тэгээд нийслэлийн газрын алба, тэгээд нийслэлийн засаг дарга нар одоо маш хариуцлагагүй ханддаг учраас дандаа иргэдийн хооронд маргаа үүсдэг байхгүй. Тэр маргаа нь бол ер нь дүүргийн газрын алба бол аль ч намын байсан тэр хуучныхаа хүний гаргасан шийдвэр барагтаа дандаа хамгаална. Дандаа хамгаална шүү дээ. Тэгээд маш олон жил бичиг шийдэлцүүлж явуулна. Нийслэлийн засаг дарга бол барагтаа бол хүчингүй болохгүй те буруу шийдвэрийг ингэж яваад ховь хүн болон иргэд аж ахуйн нэгжүүдийн хооронд нь маш их сөргөлдөөн бий болгодог. Би энэ завшааныг ашиглаад энэ Монголын шүүгч нартай бас нэг баярлж явдгаа хэлье. Яг үндэ тэр дээд шатантай яадгийг мэдэхгүй. Ер нь одоо ингээд зөвхөрөнгөө бараад 2-3 жил газраа засаг дарга руу хандаад ямар ч аргагүй болсон үед бол ерөөсөө л Монгол улсын шүүхтэл хандчихэж шүүхэл энийг одоо шийдэж өгдөг шүү дээ. Ер нь миний практикаас харахад. Тийм учраас Монголд маань бас нэг тийм бүх шүүгчнэр нь тийм хачин болсон юм биш ээ. Үнэхээр шүүх засаг гэж байхгүй болвол ерөөс энэ газрын наймыг чинь замбраага алдах юм байна.
Маш олон хүн бол би боддгийн ер нь ингээд яаж ч үзэлтэй дийлэхгүй байсан юм аа шүүхээр шудраг үнээр нь шийдвэрсэн тохиолдлууд олон байдаг юм л да. Энэ бол ерөөсөө төрийн албаны энэ хот дүүрэгт ажиллаж байгаа хүмүүсийн ажлынх нь одоо хариуцлагагүй санаатай үйлдэлээс болж байгаа шүү дээ. Ерөөсөө хүнийг одоо газрын өөрийнх нь эзэмшиж байгаа газрынх нь нүрийг хаагаад хүнд өгчнө. Өөрөө болохоор урдлын талбайгаа эзэмшээ гэхлээр болохгүй гэж хэлнэ. Дараа нь гэмтхэн захирамж гарцсан байна. Тэгээ яасан гэхээр бид нийтийн үйлчлэгээ талбайг хинт өгөхөө бид мэдж байгаа маа гэдэг хэвхэв. Тэгэл маргаа эхлэн дээ. Тэгээ явсаар хагаад хамгийн сүүлд нь ямар ч үед шүүхтэр л очиж нэг юм шийтгэж байгаа шүү дээ үнэхээр. Тийм болохоор энэ төрийн албаны ялангуяа энэ газрын албанд ажилласан үе үеийн одоо энэ дүүргийн засаг дарга нар бол энэнд бол маш их хариуцлагагүй ханддаг л да ер нь. Тийм учраас одоо иргэн хүмүүсийг бол амар жиргэдүүлээ шүү дээ. Ер нь хашааны газар мазар дээр ингээ хараад байхад би энэ захиргааны хэргийн дээр шийтгэж байгаа нийт хэргийн ер нь бараг 80-90% зөвхөн газартай холбоотой маргаа нэг бол албан тушаалаас халагдсан хүмүүсийн маргаанаар л явт юм шиг байлаа шүү дээ. Ер нь бол үндсэн ажил нь тэр олон хүмүүсийг тэгэл жиргэдүүлээд тэгээ хамгийн аюултай нь 3 шатны шүүхээр ялаад ирсэн ч тэр буруу шийдвэр гаргахад нөлөөсөн санаатай үйлдсэн хүмүүс ямар ч хариуцлага үлээхгүй зүгээр л явж байна. Тоглоомтой юм шиг нөгөөдөл чи энийгээ та ялаад ирв гэдэг тий. Эндээ л Монголын энэ төр захиргааны төрийн ялзрал яваад байгаа юм л да. Би бол ганцхан энийг л ойлгодгүй юм ерөөсөө. Би өөрөө нэг цусланд гоодод за болсон уу? Ярив. Цусланд нэг 0.7 га талбай тэр үеч хүмүүс ч одоо цусланд тоодгүй байж бараг. Тэгээд тэр үед аваад яасан чинь нэг өдөр гарцыг наагаад хүнд өгсөн байх. Тэгээд өрөөс одоо би 8 жил 9 жил явж шít. Ямар ч машин орох боломжгүй. Хүн өөрөө орохгүй. Харин Аз болоход нэг найз минь доор нь байдаг учраас машинаа дан тавьчих алхаж ордог. Тэг яагаад шийдэхгүй штэ. Тэ. Тэгээ харин одоо би уржиг дээр очиж уулзаж нөгөө хүмүүстэй хэлж байгаа юм л. За энэ чи шүүхээр л шийдэхгүй болохгүй юм байна гэдэг. Ердөө. Тийм аимшигт одоо намайг хүртэл тэгэл дээрлэх чийдэг байхгүй. Тэгэхээр чи өөр жижигхэн одоо ингээд залгуу хүмүүс юм хөөцөлтөө явал энэ хизээ шийдэгдэхгүй. Би одоо 2008 оноос ч хойш одоо 11 жил шүү дээ. 6 удаа хандсан байдэн шүү дээ газрын албад. За баярлалаа. За та. За юуны өмнө маш чухал сэдвийг хөндөж мэтгэлцээн зохион байгуулж байгаа жаргал Дефакто энэ студийн хамт олонд маш их баярлж байна. Тэгээд миний хувьд энэ мэтгэлцээнд ялангуяа эрх мэдэлтнүүдийг төлөөж жинхэнэ газрын наймаачдыг өөртөө тэр агуулж байдаг. Тэр улс төрийн хүчнээс тэр нийт дэвшигч нараас оролцоосоо гэж би маш хүсэж байсан. Яагаад гэх юм бол би өөрөө хуульч хүн шүүхтэр мэтгэлцэдгийн адилаар яг хоёр талын оппозишн хүчээр мэтгэлцээ гэж ингэж бодож байсан боловч энэ одоо хатуу сэдвэр магадгүй эмзэг сэдвэр мэтгэлцэх сонирхолгүй байдаг юм шиг байна. Тэгэхээр энд бол сөрөг хүчний хүмүүс байгаа учраас ерөнхийдөө бид хоёрын санаа бодол ерөнхийдөө нийцэх байхаа л гэж би бодож байна л да. Хоорондоо мэтгэлцэх, маргалдах юм бараг гарахгүй байх. Гэхдээ энэ бол маш чухал сэдв. За ерөөсөө Монголын төр гэдэг бол нийтийн эзэмшлийн бүх талбайг, бүх газар нутгийг, бүх газар шороог тэр нь хотын газар байна уу? Тэр нь уулуурхаан газар байна уу? Хөдөөгийн бэлчээрийн талбай байна уу? Уул ус байна уу? Ямар ч байсан хамаарахгүйгээр бүгдийг нь хамгаалж, үр хоочтой хадгалж, хамгаалж үлдээж, өв болгож үлдээх үүрэгтэй байхгүй юу төр. Гэтэл 30 жилийн хугацаанд төр гэж найдаж явсан хүмүүс маань, төр баригчид маань за бүр Улаанбаатар сан гэж байгуулаад төрийг хувьчилж хулгайлж авсан. Улаанбаатар банк гэж байгуулад хувьчилж хулгайлж авсан. За тэгээд улсын маань төр хүртэл өөрөө хувьчлагдсан. Улаанбаатар даатгал компанийг бас хувьчилж авсан, хулгайлж авсан. Тэнгис кино театрыг хулгайлаад авчихсан. За туулгийн тэрэлжийн сав газраас 4000 га газрыг байгаль орчны тухайн үеийн одоо байгаль орчны яамын сайд нь зарчихсан. За богд уулын та сая жаргалахын яран дээр дурдгсан тий. Богд уулын бүх амуудыг Яарамгийн динжиг зарчихсан тэр чигээр нь. Бүх цэцэрлэг түрээлэнгүүдийг хүүхдийн парка хүртэл зарсан штэ. Хүүхдийн нэртэй бүх зүйлийг хувьчлаад аваад зараад бүр үгүй хийчихсэн.
Хүүхдийн нэртэй кино театрч үлдсэнгүү. Хүүхдийн номын сан хүртэл аваад шилэн байшин босгоцсон. Төв талбайгийнхаа хэсгийг хүртэл хувьчлаад хуу хүн зарцсан байж их жишээтэй ийм юм болж өнгөрсөн. Тэгээд одоо энэ удаагийн сонгуулиар бид энэ газрын наймааг таслан зогсоох, авилгалыг таслан зогсоох ийм үүрэгтэй бид бол улс төрд орж байгаа. Ийм үүрэгтэйгээр бид нар сонгуульд оролцож байгаа. Яагаад тэгэхээр энэ газрын наймаа цэцгэлээд байгаагийн гол шалтгаан нь өөрөө авилгал. Авилгал ядуурлыг хүлэн дэмждэг. Авилгал нийгэмд тэгш бус байдлыг өдөөдөг. Авилгал дундаж ангийг хумдаг. Авилгал төрийг завхруулдаг, төрийг хүчгүй болгодог. Авилгал өөрөө зүгээр л хулгайн, луйврын, дээрмийн нийгмийг бий болгож байдаг. За энэ сонгуулийн энэ үеэр би хаанч юу ч ярьсан, бүр хүүхдийн эрх ярьсан ч авилгалын тухай холбож яригдаж байгаа. Тэг зарим хүмүүс намайг бас гайхчихсан. Зөв хүний эрх яриач яагаад авилгал яриад байгаа юм бэ гэд. Гэхдээ бид нар авилгалыг устгахгүйгээр, авилгалыг шийдэхгүйгээр хүүхдийн эрх хэрэгжих боломжгүй байна штэ. Хүүхдийн бүх талбай, бүх хамааралтай газруудыг нь хулгайлаад авилгалчид сорчсон байхад хүүхдийн эрх зөрчигдөхгүй яах юм? Бүх газрыг аваад өөрсдөө ингээд хулгайлаад авцсан учраас хүүхдүүд маань тоглох талбайгүй байна штэ. Гараал машин дарагдаж өгч чинь штэ. Энэ байдлаар хүүхдийн эрх улам илүү зөрчигдөх учраас би өөрөө хүний эрхийн хуульчийн хувьд өнөөдөр яагаад авилгалыг онцолж яриад байгаа юм бэ гэхээр авилгалыг устгахгүйгээр хүний эрх ямар ч төвшөнд хэрэгжихгүй маа. Тийм учраас өнөөдрийн миний энэ улс төрд оролцож байгаа гол аженда маань, гол мишн зорилго маань авилгалыг устгахын төлөө явж байгаа гэсэн үг. За тэгээ та бол процедур дээр яг яаж хэрэгжүүлэх дээр л их алдаа байна гэж байна тийм ээ. Та болохоор зэрэг ер нь бол энэ авилга байгаа учраас энэ бүх чинь унаад байна гэж ярьж байна. Тэгэхээр өнөөдөр бид энэ Улаанбаатар хотын газрыг ингээ голоо ярихад бол чинь одоо ингэж ярьж шít хүмүүс. Зөндөө олон мянган байшин эзэнгүй хонж. 280 мянган айл байртай болохыг мөрөөдөд хонж. Байранд орж чадахгүй байгаа гол шалтгаан бол энэ байрнууд чих үнэтэй байна. Үнэтэй байгаагийн гол шалтгаан бол наад нөгөө олон шатны давхаргын дарга нарт нь хахуулын нөгөөд үнэтэй болчиход байна гэж. Тэгээд энэ болохоор зэрэг энэ байшингийн үн дээр үнэтэй холбоотой гэж. Нэг хэсэг одоо уул уурхайн лицензээр хүмүүсийн эрх мэдэлтэй хүмүүс байждаг байсан. Улаанбаатар хотод бол үеийн үед энэ газрын зөвшөөрлөг гэж байгаа хүмүүс ингэж баяжиж эхэлсэн. Тэгэхээр энэ газрын зөвшөөрлийг ер нь яаж өгөх ёстой юм бэ гэдэг талаас нь яриа да. Чиглэл тэр мэдээлэл нь хаавах, эхийн авах хий. Газрын зөвшөөрлийг бол одоо жишээ нь одоо уг нь бол журам дээр бол эн чинь нөгөө иргэдийн хурал нь газар зохион байгуулалтаа төлөвөг батлаа тэрнийхэн дагуу засаг дарга маань хэрэгжүүлэх ёстой газрынхаа албаны дараагаар дамжуулдаг. Тэгтэл бол эн чинь бол зүгээр цэвэр хувилдаан би ч бас дэргүй иргэдийн хурлын төлөөлөгч байсан юм. Хотын уу? Дүүргийн. Аль дүүргийн? Баянзүрх. Зүгээр тэр чинь бол зүгээр уг нь бол ард түмнийхээ санаа бодлыг сонсоод тэгээд одоо энэ жил одоо Баянзүрхт өөрөختөө ийм газруудыг газар зохион байгуулалтын төлөвлөгөөндөө тусгаад эзэмшүүлэх, ашиглуулах эрх олгоё гэд иргэдийн хуралд оруулж ирээ тэр нь баталдаг. Тэгтэл чи энэ ч юм бол санал авч яана гэдэг тэр бол шал удлаа асуудаг байхгүй. Нэг өгч байгаа хүнээсээ санал асуусан болчих шүү дээ. Чи нэг санал өгөх гээл тэгэл дараа нөгөөтгөө чи айл ашигтай газар юу байна тэнд л нөгөөдөл засаг дарга захирамжаа гаргана шүү дээ ер нь. Ер нь ингээд дээр үед бол одоо би дээр үе юм яриа. 93-4 оны үед тэгээ Улаанбаатар ч газраас их юм байхгүйсэн. Тэгээ тэр үс ч одоо энэ сошиал ертөнцийн центр байхгүй хүмүүс нь ч өөрснөө их гадуур дотор явдггүй байж би нэг газар хөцөлдөж үзэхгүй 12 газар зааж өгöd бүгдийг нь алдчихсан юм да. Яг бол нөгөө газрынхаа албаны хүндэл заагаад өгчөөд ондоо захирамж гаргачихдаг байхгүй юу. Тэ? Хаан тийм юм байгаа мó гэж асуув шүү дээ. Байна гэж сайхан загаад өглөөр нэг хэсэг алга болон за тэгээ яасан тэр боломжгүй юм билээ тэгтэл дараа жил нь ондоо газар захирамж гаргацуулсан байдгийн шүү дээ. Тэгэхээр энэ ерөөсөө ард түмний хяналтыг оролцуулах хэрэгтэй. Тэгээ нэгэнд одоо үлдэгдэл газрууд дээр бол нийтийн дуудлага худалдаагаар л явуулахаас өөр замгүй байгаа юм л да ер нь. Ерөөсөө тодорхой түүнээс тэнд одоо төсөл мөсөл бичээд бол ямар ч үр дүн байхгүй өнөөдөр төсөл бичээдгүй хүн гэж байхгүй шүү дээ тий. Тэгээд төслийнхөө хэрэгжилтэнд нь хяналт тавьдаг тогтолцоо байхгүй.
Тэгэхээр ерөөсөө л энэ ямар ч газрыг одоо үүнээс хойш бол ерөөсөө жижигч бай, зургч бай, магадгүй энэ өөрийнхөө хашааны хажууд газар бол бас хүн одоо дуудлага хөдөлтөнд орохдоо давуу эрхэлж болох юм шүү дээ. Одоо шинэ миний нийтийн эзэмшин дордол ба миний дэлгүүрийн өмнө байдаг юм аа. Тийм учраас би энд бол давуу эрхэлж ёстой гэж иймэрхүү журамтай байхгүй бол өөрөөр бол энэ хизээ засарахгүй. Ерөөсөө энэ одоо энэ дөрөв албанд нэг аюултай юм болсон биз дээ. Энэ хараад ажиглаад тахт ерөөсөө баг доод тушаалын залуучууд их хэвдэрсэн байна. Яагаад ч дөнгөж сургууль төгсөөд орчиж байна. Тэгээд зүнх бариад жоохон давхичээл чинь нэг ахлах мэрэгжилтэн ч юм уу болчихж байна. Тэгээд тэр залуу хүмүүс чинь юу ч хийхээс мэдэхгүй шүү дээ. Хуулийн эцсийн хариуцлагыг мэдэхгүй. Өнөөдөр дарагдаал таалагдж яваад юу ч байсан зураад байна. Тэгээд дараа нь ингэж зураад 40 шүүхээр яваад тэр буруутай гэгээд ороод ирэхэд ямар ч хүнд хариуцлага тооцохгүй байгаа байхгүй. Жишээ нь одоо хүний газрыг хууль бусаар хүнд эзэмшүүлчихэд тэгээд шүүхээр ялаад ороод ирлээ тэр хүн албан тушаал өгөх ёстой шүү дээ. Энд чинь хүнийг хохирлоо шүү дээ. Төрийн албаны тангар өргөсөн хүн тэгээд юу ч болоогүй юм шиг ондоо нэг дүүрэгд очиод дахиад нэг байцаагжуулаад бааш шин сэргэг юм хараад явж шүү дээ. Одоо тэр төлөө дуусгач. Ингэж юусоо болохгүй байхгүй. Ингээ харагдлаад байхад юусоо энд өөрснийх нь зохион байгуулалт аягүй сонирн л да. Одоо ингээд дүүргээр яваад орчлоор чи нэг газрын хаалт пик хүнтэй. Тэ бүр үүдэн дээр нь муужирч унтлан ороод очрлол нэгэн коронавирус тэнд дээрээс хамаа байхгүй шүү дээ. А бүртгэлийн газар байна тий. Тэрийг ёстой нэг 2 м зайтай болох юм бол хагас километр газар хүмүүс очрлоо шүү дээ. Тэр чинь хууль ерөөсөө тэнд хэрэгжихгүй шүү дээ. За тэгээ ингээд энийг бол ингээд засч болно шүү дээ. Яасан бол одоо энэ газар зохион байгуулалтын мэргэжлэр одоо оюутнууд бэлдэг 40 сургууль гарсан байна шүү дээ. Хөдөөжин их сургуульч бэлдэж байна. Бүх л газар. Тэр чинь бүгд л хөсөж байгаа шүү дээ. Газар зохион байгуулалт болохыг. Тэ. Тэгэхээр чинь тэр хүмүүсийг чинь сайхан одоо практикийн дадлагын зөв зохицуулаад шинэ их сургууль тэр дүүрэг дээр тэдээс 4-р ангийн оюутнууд нь 4-р курсын оюутнууд 3-р курсныг хөл хүнээ нэмэгдүүлчих тэгж олон хүн хэрэгдэхгүй шүү дээ. Нэг ингээл нэг хүн барьчаад баах юм ингээд сүүл цахим болгож тийм хөдөлмөр зохион байгуулалтаас бас шалтгаалж юм байна. За тэгэхээр энэ газрын зөвшөөрлийг өгөхдөө та ямар санаа хэлж байгаа гэхээр хяналтыг иргэдийн гарт өгөх хэрэгтэй бай. Нэгдүгээр, хоёрдугаар хамгийн гол нь дуудлагын худалдаанд оруулнаа ийм маягаар газар зөвшөөрлөхийг өгөөч гэж ярьж байна. За та газрын зөвшөөрлийг яавал өгөөчтэй болгох вэ? За энэ асуудлыг ярихын тулд хамгийн эхлээд тухайн газар зөвшөөрөл өгөх шаардлагатай үгүй юу гэдгийг тодорхойлох ёстой. Яг юуны зориулалтаар энэ газар дээр зөвшөөрөл олгогдох гэж байгаа юм бэ гэдэг асуудал номер 1 асуудал. За тэнд энэ газар дээр соёлын өв хөндөгдөх нь үгүй юу? Энд хүний эрх аюулгүй байдал хөндөгдөх нь үгүй юу? Энэ хотын өнгө үзэмжинд нөлөөлөх нь үгүй юу? Амьдрах орчны стандартад нөлөөлөх нь үгүй юу гэдэг асуудал хамгийн чухал. Хоёрдугаарт нь газрын зөвшөөрөл гэдэг юмыг зүгээр нэг төрийн албан тушаалтан олгодог, дураараа олгодог биш. Олгохдоо хахуул аваад олгодог биш. Тэгээд баяждаг биш. Иргэд өөрсдөө яг тэр газар дээр амьдарч байгаа иргэдийн оролцоотойгоор үнийг шийдэх ёстой юм л да. Тэгэхээр Швейцарын нэг туршлагыг нэг аймаг дээр хэрэгжүүлсэн байна л да, хэрэгжүүлж эхэлсэн байна л да. Тухайн орон нутгийн төсвийг юунд зарцуулах вэ? Яаж зарцуулах вэ гэдэг иргэдийн оролцоотой, иргэдийнх нь идэвхтэй оролцоотойгоор шийдвэрлэж эхэлсэн байна л да. Тэнгүүд нөгөө иргэд чинь ерөөсө тухайн төсвийг дандаа боловсрал, эрүүл мэнд гэсэн ийм нийгмийн хөгжлийн чиглэл рүүгээ иргэд айгүйх анхаард юм байна. Иргэд өөрсдөө эрх нь өгдөгчгөөрөө зэрэг. Тэгсэн нэг нам яллаа гэд дараагийн нам нь хүрээд ирсэн чинь тухайн төсвийг цагаан хаалга барих тий аймгийн орж гардаг нөгөө үдэлтийн хаалга барих. Хөшөө дурсгал нэг юм хоцрогдсон нэг юм хөшөө дурсгал барих гих мэдчлэн зүйлүүдэд хэдэн тэрбум маран зарцуулаад дараа нь тайлан тавьдаг. Тэгээ энэ соёл алдагдсан гэж би бас нэг тайлан дээрээс уншиж байсан. Тэгэхээр одоо миний гарт энэ хүний эрхийн конвенцуудын хорооноос гаргасан ерөнхий санал зөвлөмжийн эмхэтгэлгээд байна л да. Энэ ямар учиртай эмхэтгэл байна. Тэгээ бидний бүр хамгийн ихэнд нь болохоор нөгөө Монгол Улсын нэгдээ орсон эдийн засаг нийгэм соёлын эрхийн пакт гэж байдаг шүү дээ, гэрээ конвенц. За тэрийг улс орнуудыг яаж биелүүлэх ёстой юм бэ гэдээ бүр стандартын бүр наривчлан ширхэгчлээд гаргаад өгсөн байгаа байхгүй юу? Тэгэхээр Монгол улс олон улсын хамтын нийгэмийн өмнө хариуцлага хүлээгээд гэрээнд гар үсэг зурчаад
Тэрийгэ биелүүлж яана үгүй юу гэдэг маань хэр зэрэг эргэцүүн боловсралтай, эргэцүүн соёлтой орн бэ гэдгийг харуулна. За жишээлбэл энэ газартай холбоотой, орон сууц барилга байгууламжтай холбоотой маш чухал заалтууд энэ дээр байж байгаа байхгүй юу? Эзэмшлийн эргэцүүн аюулгүй байдал. Жишээлбэл хүүхдийн номын сан, музей, соёлын түүхт өв, театр энийг зөв ингээд булаагаад аваад оронд нь шилэн байшин барьчихж штэ. Энэ дээр эргэцүүн аюулгүй байдал үүсэж байгаа. За дэд үтцийн хүртээмж тухайн газрыг зөвшөөрөл олгоод тэн дээр барилга байгууламж барихад өнөөдөр би тэр 26 дугаар хороон дээр ажилласан байхгүй юу? Маш гоё юм нэртэй одоо таунууд байгаа. Орон сууцны байгууламжууд, голцоо залуу гэр бүлүүд амьдарч байна. Нэг хотхныг ингээд хашаагаар ингээд хашчиж байгаа. Дараагийнх нь хотх нь бас хашаагаар хашчиж байгаа. Дундуур нь явах зам боломж байхгүй. Гэх мэтчлэн хашаан дотор нь дандаа машин одоо холигч байгаа тэр нөхцөлд хүүхдийн аюулгүй байдал хөндөгдөж байгаа. Гэх мэтчлэн энэ стандартууд байгаа байхгүй юу? Бас нэг маш чухал зүйл байгаа. Та сая дурдлаа л да тий. Яагаад энэ орон сууцны маш олон барилга бариад байгаа мөртлөө яагаад үнэн нь ерөөсө буухгүй байгаа юм бэ гэдгийн цаад шалтгаан нь судалгаар гарсан шүү дээ. Яагаад тэгэхээр олон төрлийн лиценз, олон төрлийн зөвшөөрөл авахын тулд олон шат хамжлагтай хахуул өгдөг. Нөгөө хүмүүс чинь өртгөндөө тэр хахуул өгсөн мөнгөө тооцож байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө одоо миний барьж байгаа арт барьж байгаа энэ конвенцийн зөвлөмжүүд дээр бас юу гэж байна? Нэг чухал санаа байгаа. Орон сууц хямд төсөр байх гэд бүр олон улсаас олгосон стандарт байгаа байхгүй. Affordability англиараа бол affordability гэж байгаа. Affordable байх хэвээр. Өөрөөр хэлбэл залуу гэр бүл байна уу? Тэ хин байна уу? Бүгд л орон сууцаар хангахт хэрэгтэй шүү дээ. Гэхдээ тэр хүмүүс өнөөдөр 8% хөөтэй зээл аваад хүүгээ төссөөр байгаа туйлдж байгаа залуучууд одоо сая өнөөдөр миний ажилдаг 26 дугаар хороон дээр ерөөсөө ихэнх тэр залуу гэр бүлүүд ийм л нөхцөлтэй амьдарч байна. Энэ бүхний хор уршиг нь эргээд нөгөө авилгалтайгаа уйлдж байгаа учраас яахын аргагүй бид нар авилгалыг л хөндөж яриад байгаа байхгүй юу? За манай одоо миний нэр дэвшиж байгаа тойрогт эрх баригч намаас 2 хүн нэр дэвшиж байна. Нэг нь хуулийн хулгайтай тэмцэнэ гэж байгаа. Хажууд нь хуулийн хулгайч байж байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг ингээ постероор хийгээд хүмүүст харуулсан л юм л да. Энэ хүн энэ ихчийнхаа хажууд нэр дэвшиж байгаа ихчийнхаа хуулийн хулгайтай тэмцэх үү гэдэг асуултыг хүмүүс тавьсан байлаа л да. Үнэхээр тэд нартай би өнөөдөр мэтгэлцмээр байгаа байхгүй юу? Тий, үнэндээ. Тэ? Тэгээд яг дүгнэнэд хэлэхэд нөгөө л авилгалын асуудал. Энэ авилгалыг өдөөж байгаа хүчин зүйл нь өөрөө энэ улс төрийн тогтолцоо, ялзарсан тогтолцоо байгаа учраас бүлгэлүүдийн эрх ашиг, намуудын эрх ашиг, намуудын санхүүжүүлэгчнэр эрх ашиг гэдэг ийм зүйл үйлчлдэг учраас энэ ам бөхтө орсоор байна. Тийм учраас өнөөдөр бид 76 гээд платформоос би нэр дэвшиж байгаа. Яг надтай адилхан бодол санаатай залуучуудтай хамт. Тэгээд улс төрийн реформ хийхгүйгээр энэ авилгал байхгүй болохгүй юм байна. Авилгалыг өдөөж байгаа, авилгалыг цэцгэлүүлж байгаа хүчин зүйл ч өөрөө хүн гэдэг хүчин зүйл байгаа шүү дээ. Хүн. Сайн засаглал байхгүйгээр бий болохгүйгээр авилгал байхгүй болохгүй юм байна. Тэгэхээр сайн засаглалыг сайн хүмүүс л бүрдүүлнэ. Зөв хүмүүс. За. Тэгэхээр дараагийн асуулт. Газрын зөвшөөрөл яаж өгөгдөж байгаа тухай та хоёр яг өөрийнхөө практик дээр их сонин тод жишээнүүд ярьлаа л да. Тэгэхээр үнэхээр авилга хөдөлгөөд байна гэж. За авилгыг тэгвэл яаж зогсоох юм бэ? За жишээ нь Улаанбаатар хотын одоо байгаа дарга амар сайхан. Тэр Улаанбаатар банкнд Улаанбаатар сан гэж банк ус санхүүгийн байгууллага энэ өнгөтэй өтөө бүх цэцэрлэгүүдийг скватрын талбайн урдлын цэцэрлэгийг талбайгийнх нь хагастай одоо машины зогсоол байгаа. Хөрөнгийн биржийн ур замыг хангард ордонгийнхоо эргэн тойрон түүний дотор хой талд нь Асуширогийн цэцэрлэг гэдэг биш тагнуулын ерөнхий газрын өмнөх тэр Сэдэв балын талбай гэдэг байна. Тэгээ энэ бүх талбайнуудыг бүгдээрийн тэр мөнх 2 гэдэг нөхөр гараа өсгө зураад Улаанбаатар банкнд өгчөөд яваад гсэн байгаа юм л да. Тэгээ энийг эргэж нийтийн хөрөнгийг энэ тэр юу шийдвэрийн хүчингү болгоод энэ амар сайхан дарга энэ хөрөнгүүдийг буцааж авч байна. Нийтийн хөдөлмөр. Жишээлбэл тэр хуч одоо тэр ахмадын зөвлөл ахмадын нэг байшин байсан шүү дээ.
Уг нь соёл филармон байсан тийм ээ. Тэр газрыг одоо буцаж аваад нийтийн цэцэрлэг болгож. Тэгэхээр ийм маягаар явж байгаа зөв үү? Энэ ер нь яаж үдийн энэ авилгыг зогсоох вэ? Саяын жишээнүүдийг та бүхэн яа дэмжиж байна? Ер нь таны зүгээр шүү яаж нэмж зогсоох вэ? За таны сая ярьсан жишээнүүд бол сайн байна. Энэ бол болж байна тийм ээ. Урд нь бол одоо бүгд нөгөө засаг даргынхаа шийдвэрийг хамгаалаад ингээ явдаг байсан бол бас энэ нөгөө ардын нам дотор өөрчлөлт ороод тийм ээ. Бас нөгөөдүүдийнхээ эрх ашигыг хамгаалдаг хэсгээс нь биш байгаа учраас нөгөөдүүдийнхээ эрх ашигыг хүндэт эхэлж шүү дээ. Яг үүндээ би тэгж ойлгож байна. Ер нь бол ерөөсөө энэ газрын наймаа энэ авилгын албан тушаалын хэрэгтэй холбоотой төрийн хуулийн сул байгаа байхгүй юу? Та нэг ямаа хоёр хүүхэд өөрхий битгэхгүй шүү дээ. 20 настай гадаа сууж байгаад нэг ямаа хулгайлаад баригчуул 5 жил аваад алах бол 500 мянган ямаа хулгайлбал 4 сард суухгүй шүү дээ. Тэгэхээр чинь хуулийнх нь ялын зүйл ангинд гатуу байж ээж. Тийм ээ. Одоо чинь авилга албан тушаалын иргэд дээр бол ерөөсөө 10-аас дээш жилийн ял өгөх хэрэгтэй байхгүй юу? Ерөөсөө. Тэгээд тэр нь ямар ч өршөөлт хамрагддаггүй. Хохирлын төлөвлөлдөг болчих юм бол хүн болгон тэгээд тэрлүү чинь давхиад байхгүй шүү дээ. Хоёрдугаар энэ газрын 8 дээр бол ерөөсөө хэрвээ одоо ингээд чи энэ Монгол улсын хуулийг зөрчөөд газараа одгоод чиний буруутай үйл ажиллагаанаас болж шүүхээр чиний буруутай ажиллагаанаас болж энэ хүний эрх ашиг нь хамгаалагдаад ирвэл тэр гарсан зардлын тэр буруутай этгээдээр нь төлөвлөх хэрэгтэй байхгүй. Тэгэх юм бол хүн нэг удаа буруу шийдвэр гаргана, хоёр гаргана, гурав дахь дээр нь айн штэ энэ чи. Ягаад гэвэл тэр хүн магадгүй 50 саяар өнгөлөгч авсан байх яах юм. Тэ? Тэр өнгөлөгчтэйгээ гэрээгээ үзүүллээ, шүүхтэр гарсан зардлаа тооцлоо. Чи 50 сэдв. Тэгэл тэр Монгол улсын шүүх тэрийг хүлээж аваад хилцээл гадаг бол эн чинь нэг тийм албадлагын механизм байхгүй учраас л ингэж байгаа шүү дээ. Яг бол чи хүрээд ирүүгээ инээж идэх шиг тий. Хэрвээ одоо тэгэл үнэхээр ялын бодлогын чанга тий гим хор учруулсан хэмжээнд нь тохирсон бас эдийн засгийн одоо хөшүүрөх байх хэрэгтэй. Одоо би бодож байна одоо ингээл төрийн байгууллагуудын нэг байгууллагын дараа баахан хүмүүс халаа ичдэг. Тэгээ буцаагаад хүн авдаг. Авангуут нөгөө хүн цалингаа нэхэд Монгол улсын шүүх бол бас хэлмэгсэн хүмүүс сайн шүү. Ер нь шүүхтэр би ингээд албан тушаал халагдаад гээд яваад байгаа хүмүүсийн мараг 90 гаруй хувь нь буцаад ажилдаа сэргээжлэхээр шийдвэр гаргадаг гэж сонссон шүү. Би ер нь бас практикаас хараад ихэд тийм байгаа. Тэгээд ороод ирэх чинь төрөөс мөнгөний төлдөг байсан тийм ээ. Одоо бол тэр буруутай этгээд төлж байгаа байхгүй юу? Уг нь тэгж тийм болсон шүү дээ. Тэрнтэй адилхан газрын 8 дээр энэ газартай холбоотой асуудал дээр буруутай шийдвэр гаргасан этгээд нь тэгж тэр хүнд энэ буруутай үйл ажиллагаанаас гарсан юу хохирлыг төлдөг болгочихл юм уу эн чинь бас багсан шүү. Тий. Одоо жишээ нь бидний баг байхад хотын бүх сургууль бие тамирын талбайтай. Одоо ганц сургууль бие тамирын талбайг угаасан. Бие тамирын талбайгаа хуулиудаа зарчлаа гэж ямар ч хүн хариуцсан хүлээгээ. Тийм ээ. Тэр яг таны сайн хэлсэн юмыг ярьж штэ энэ дээр. За яаж зогсоох авилгыг та хуульч хүн одоо яаж суурьаар нь юу авилгыг зогсоод. Хуулиа чангалаа гэж юм. За хууль чангалах бол одоо олон зүйлийн нэг л хэсэг нь. Тэгэхээр альва зүйлийг шийдэхийн тулд дөрвөн юм салбарт авч үзэх хэрэгтэй байна. Дөрвөн чиглэлд. Нэгдүгээрт нь урьдчилан сэргийлэх. Хоёрдугаарт нь хяналт тавих. Гуравдугаарт нь хариуцлага тооцох. Дөрөвдүгээрт нь нөхөн сэргээх, нөхөн төлөвлөх. За энэ дөрөв хамтдаа цогцтой оршиж энэ асуудал шийдэгддэг юм. Тэгэхээр би урьдчилан сэргийлэхдээ нэг юм бодоод байгаа юм байхгүй юу? Угаасаа Монголд нөгөө авилгатаа тэмцэх тухай хуулийг батлахдаа авилга гэдэг ер нь үгэн дээрээс эхэлсэн. Коррупц байхгүй юу? Corruption. Англиараа орсоор коррупц тий? Тэгээд авилга гэхээр нөгөө нэг юм монгол хэл рүү оруулах гэж байна гэд нэг өгж авдаг төдийд ингээд хязгаарлагдсан ойлголт болчиход байгаа байхгүй юу? Гэхдээ яг хуулийн дээр дэлгэрэнгүй тайлбарлагдсан л байгаа л да авилга гэдгийг. Гэхдээ энэ дээр магадгүй оновчтой үг хэллэг ийм өргөн фронт дээр үгэлгийг анханасаа оруулж өгсөн бол эн чинь зөвхөн өгж аваад нэгэндээ өгж авдаг асуудал гэхээс илүүтэй
тэр орн мөн нөлөөлдөг, эрх мэдлээ уруулан ашигладаг, өөртөө ашигтай байдал бий болгодог, танил тал хамаатан сатнаа дэмждэг гэдэг ингэж маш өргөн ойлголт байхгүй юу? Тэгээд авилгал гэдэг чинь өөр энэ урьдчилан сэргийлэх гэдэг чинь ерөөсөө өнөөдөр бид авилгалыг үл твчдэг сэтгэлгээнээс хандлагаас эхэлнэ. Энэ яаж бий болд юм бэ? Яагаад энэ авилгалгүй орнуудыг ингэ судлаад үзэхээр угаасаа нөгөө нэг юм ёс зүйн кодтой хүмүүс байгаа байхгүй юу? Ёс зүйн кодоор амьдардаг. Хүүхэдээ хат бид нар хумсалсаар хулгайж худал хэлсээр хуурсаар худалж тий. Тий хуурсаар худалж хумсалсаар хулгайж гэх тий. Эн чинь тийм мундаг ёс зүйн код байсан байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо яаж юм нэхэр хүүхдүүдийнхаа дэргэд ер нь ил цагаан авилгалын асуудлыг эцэгчүүд ярьдаг. Одоо багш нь тэдэг өгчил да ингэж ярьдаг байхгүй юу? Тэгэхээр эн чинь байх ёстой зүйл мэт ингээд бүр гэр бүлийн хүрээнд амьдралын ахуй хүрээнд ингээд бүр бат шингэцсэн ийм соёлын асуудал болчиход байгаа байхгүй юу? За хяналтын хувьд. Тий, хяналтын хувьд угаасаа хяналт тавьдаг ер нь нийгэм чинь нь штэ. Хүчрэг дундаж ангитай нийгэм хяналт тавьдаг байхгүй юу? Иргэний нийгэм хүчтэй байдаг. Иргэний нийгэм нь хүчтэй, дундаж анги нь асуулт асууж чаддаг. Эрх баригчдад чаленж хийж чаддаг. Тэ? Энэ төсвийг яагаад ингэж зарцуулсан? Та нар яагаад ингэж батлах гээд байгаа юм? Бид бол ингэж батлах саналтай байна гэдэг ч юм уу. Бас ямар нийгэм хяналттай нийгэм байдаг вөхөр дундаж ангийн нэг онцлог, дундаж ангийн тэлсэн, дундаж ангийн томорсон нийгэм ямар байдаг вөхөр тэмцдэг байхгүй юу? Одоо жишээ нь сая сонгууль эхлэхийн өмнө 4 хүүхэд бас л газрын наймаатай холбоотой, коррупцтай холбоотой энэ асуудлаар болоод амиа алдлаа шүү дээ. Тэгэхэд Монголын ард түмэн төдийлөн тэмцэхгүй байгаа хгүй. Тэгэхэд нэг залууг цагдаа гимтээгээд алдсны төлөө 30 мужид эсэргүүцлийн сүр чагсаалууд болоод хүний эрхийн төлөө тэмцэж байна, нийтээрээ тэмцэж байна. Америкт тийм ээ. Тэгэхээр энэ хяналт тавьдаг энэ механизмыг ард түмэн өөрсдөө иргэний нийгмийн юм соёл төлөвшөж энийг хийд юм байна. Тэгээд миний ярих гээд байгаа зүйл маань эргээд дахиад нөгөө авилган дээрээ бууж байгаа хгүй юу? Авилгалтай нийгэм чинь нөгөө дундаж ангийнхаа нуруунд дээр маш их ачаа өрүүлээд өөртөө баяжаад байдаг учраас дундаж анги нөгөө ингээ марчигаад ингээ бүр нуруунд дээрх ачаагаа арай гэж үүрч явж байгаа хүмүүс чинь тэмцэхэд хэцүү болчихж байгаа байхгүй юу? Илүүтэй дундаж анги нь ядуугийн түвшин рүүгээ шилжээд ингээд нийгэмдэх баян усны ялгаа, баян ядуугийн ялгаа улам тэлээд байгаа нь авилгачдад л ашигтай байдаг. За тэгээд хариуцлага тооцохын хувьд бол шудраг шүүх засаглал байж үнийг хийн. Гэтэл өнөөдөр шүүх засаглал бол ерөнхийдөө тухайн одоо эрх баригч намын талд үйлчлдэг ч юм уу. Авилгалын кейс үүсгэхэд ерөнхийдөө хин нэгэн улс төрчийн захиалгаар нөгөө улс төрчийг түр барьж хорих ч юм уу нэг иймэрхүүлэн болдог. Түүнээс үшэг жигнээс нь авилгалын хэрэгээр ингээд бүр том шийтгэлүүд хүлээлгээд тэмцээд байсан юм ерөөсөө байхгүй. Авилгалтай тэмцэх газар ажиллаж байна. Ерөнхийдөө одоо бид нар ажиглаад байгаа нэг зүйл юу нөхөр жижиг жарахаа нарыг л барьдаг байхгүй юу? Том акулуудыг барьдаггүй. Акулуудаасаа нэг 10-ыг барайл хориол өстой 10 жилийн ял өгөөл эхлэхэд бол Монголд авилгал амархан л алга болно. Би бол тэгж боддог. Грузид яг энэ үгээр Саакашвили тэр хүмүүсийг барихаас гадна юу гэж хэлсэн гэхээр авилга авсангийн батлаад буцаагаад өг гэж хэлсэн баг. Өхгүй бол чамаа баривчлаад өшөө хурааж авна гэж хэлсэн баг. Тэгээд авилгыг ердөөсө 3 жилийн дотор хамгийн их авилгатай орныг хамгийн авилгагүй орн болсон. Тэгэхээр таны хариуцлага гэдэг дээр манай ингээд шүүгч чинь ингээд ер нь дашрамж хэлэхэд манай шүүгч ажиллаа хийхээ байсан шүү дээ. Хурлыг дандаа хойшлуулдаг. 21 дугаар 25 дугаар зураг явуулж байгаа шүү дээ. Тэгэхээр яг ийм маягаар тэд ингээд амьдраад байгаа байхгүй. Тэгэхээр шүүх засаглал хүчтэй байхын тулд бид зүгээр тэр хүнийг шийтгэхээс гадна тэр нэг авилгач хүн тэр 2-3 жил шорон цугаал гараа байж наа хөрөнгийг яах алдсан хөрөнгө. Тэгээ энийг авах дээр яаж энийг одоо enforcement гэж хийж болох юм бэ? Миний мөрийн хөтөлбөр дээр нэг ийм үг байгаа юм. Хүүхдээ сулгаалсан болгоныг эргүүлж авахын төлөө хулгайлж авсан бүх нийтийн газруудыг нийтийн эзэмшлийн газруудыг, ногоон байгууламжуудыг, цэцэрлэгийн талбаануудыг буцааж авахын төлөө би ажилланаа, тэмцэнэ гэсэн ийм нэг үг байгаа юм.
Тийм том байшингууд барьсан яаж буцааж авах вэ? Талбай болгон дээр чинь хороол барьсан ба шүү дээ. Манай гэрээ хажууд 3 дугаар сургууль байдгийг Оросын. Тэнд одоо их олон жил өглөө гүйдэг байсан. Тэнд нэг хороол барьчихсан эхлээд. Одоо болох юм багс ахаад нэг хороол барьчихж байгаа байхгүй. Одоо энийг би бол тэр хүүхдийн паркаас эхэлж болно гэж боддөө шүү дээ. Яа тэгэхээр хүүхдийн паркыг тийм ээ хүүхдийн парк дээрүүд одоо хүүхдийн парк гэж байсан шүү дээ. Одооных нь нэр нь юу л одоо тэр чинь тэр одоо ингээд газар ингээд зочдууд барина гэдэг ингээд авцсан байгаа нэг хэсэг нь. Тэгээ тэн дээр юу ч бариагүй байж байгаа. Тэгэхээр энэ хэсгээс бид нар бол эхлэх боломжтой гэж бодож байгаа. А дээрэс нь миний бас нэг айгүй хүсэж мөрөөдөж байгаа нэг зүйл одоо миний нэр дэвшигчдээ тойрогт бас гэр хороол хамаардаг. Гэхдээ тэнд бүр нэг ширхэгч хүүхдийн тоглоомын талбай алга. Хүүхдүүдийг яаж тоглог, яаж гоё өсөг, яаж сайхан амьдрах гэж бодоод байдаг. Тийм учраас тоглох гай тэр усанд очиж унаж өгч шүү дээ. Тийм учраас тэр усанд очиж унаж өгч шүү дээ. Тэр газруудыг тэр юмнуудыг хийгээд байгаа хүмүүс нь нөгөө л эрх баригчд, нөгөө л газрын 8-ны эзэдийн одоо бүгдээрээ өөрсдөө нэр дэвшигчээж байна л да. Манай тойрогт ч нэр дэвшиж байна. Одоо энэ дээр ард түмэн тэр 4 хүүхдийн амийг нэхэд яг тэр одоо ядчил тэр хүмүүсийг сонгохгүй байхаар хариуцлагыг тооцож эхлэх хэрэгтэй. Тэр хүмүүс их хурлын гишүүн болох гэж зүтгээд байдгийн учир нь юу гэхээр иммунитетийг ашигладаг байхгүй юу? Иммунитет тэр хадшгүй дархан байдал тэднэрт маш эрхэм байдаг. Харин зүгээр ч юм уу сонголт нь эсвэл улсын хурл эсвэл шорон цуух байдалд орсон юм чинь сонголтууд дээр амарх шүү дээ. Ишигээ лигийг оролдож байгаа байхгүй. Баахан ял эдэлж байгаа хүмүүс их хуралд дэвшээд болоод байгаа байхгүй энэ оронд чинь. Тэгээд за бид ингээд авилгатай тэмцхийн тулд авилгыг зогсоохын тулд яах юм бэ гэдгийг нэлээд ухаж ярьлаа. За энийг бас тойр сахиад тодорхойлно гэж ярих асуудал байна. Энэ өнгөрсөн сарын 27-нд түрүү М.Ичинноров 2-3 удаа ярьлаа. Тэр өнгөрсөн сарын 27-нд үндэсний цэцэрлэгт хүрээлэнд тоглож байсан 4 хүүхэд. Энэ 4 хүүхэд дэнжи мянгад амьдардаг. Бага орлоготой айлын хүүхдүүд нийлээд тоглох гээд явсан байна. Яагаад гэвэл тэр хавьд нь тоглох зугаацах юмраа нэг юм байхгүй. Усан цэлэх гэдэг бол зундаа энэ уг нь дүүрэг болгонд нэг усан сан байгуулсан шүү дээ. Тэгээ тэр нь ямар үнэтэй байдгийг, ямар боломж байдгийг тийм асуудал гарах л байх. Тэгэхээр ер нь бол энийг стандарт гэдэг юм байх хэрэгтэй байх нь шүү дээ. Аюулгүй байдлын тухай. Тэгэхээр сая Улаанбаатар хотын энэ амар сайхан дарга хотын стандарт аюулгүй орчныг хамгаалах, зохицуулах газар гэж байгуулад дэлхийн томоохон хотуудын стандартыг судлаад ийм хотын зам ямар стандарттай байх, хэдэн метр байх. Явган хүний зам, дугуйн зам гэдэг. Автобусын зогсоол ямар байх юм. Хамгийн гол жишээлбэл хамгийн наазах нь хогийн сав ямар байх юм гэдэг. Нэг стандарттай байхгүй бол янз бүрийн хогийн сав бий болоод ачхад хэцүү, хаяхад хэцүү ийм байдалд ороод шүү дээ. Тэгэхээр энэ бүхний цаана ийм стандартын асуудал гарах гэдэг юм л да би. Тэгэхээр юу хэлж ийн гэхээр зэрэг энэ стандартыг хэрэгжүүлснээр энэ газрын бас стандарт гэж гарах нь шүү дээ. Одоо чи үйлдвэрлэлийн зориултаар тэд ийм мэтэргээ гарна тийм. Тэгэхээр энэ талаас нь холбож бас юу хийж болох вэ гэдгийг л асуумаар байна л да. Саяын одоо чиглэлээр стандарт. За тэгэхээр одоо бид бас юугаа өнөөдөр манай байгаа эдийн засгаа ард түмнийхээ амьдралыг бүх юмыг нарийн бодолцохгүй бол төр засаг нэг стандарт баталцдаг. Тэрний дагуу нөгөө байцаагч нарын дахиад ирнэ. Тэр хүн тэр нөгөө хогийн савж их мөнгө байхгүй. Сая төгрөгөөр ав. Нэг бол чи стандарт тэнцээгүй. Чиний тусгай зөвшөөрөлтийг чинь сонгохгүй. Гэт эн чинь нөгөө төр өөрлөг бол маш их юм аваад байх тусмаа л нөгөө ихээр гахуул ард түмэнд ирдэг дарамт чи нэмэгдэх байхгүй юу. Ер нь стандарт батлах гад ингээд ягаад эхнээс нь явж байгаа нь зөвөө. Энэ бол хиттэй зөв шүү дээ. Одоо ягаад гэвэл жоохон ч гэсэн талбай үлдсэн бол тэнд нь хэрэгжүүл. Одоо шин таны яриад байгаа тэр бүх боломжгүй болсон газрыг яаж стандартанд оруулах юм? Жишээ одоо шин таны яг ярьдаг юмнуудыг тавиул яах вэ? Тэнд чи газар нь байхгүй, талбай нь байхгүй. За тэгэхээр энийг чи яаж шийдэх ёстой гэж? Нэгэнт чи зориултын бусаар газраа ашиглаад зориултаа одоо шин зайсанд одоо ингээд аялал жуулчлал ингээд орон сууц барьсан байна шүү дээ. Тэрийг чинь буцааж авч чадахгүй, маргаан болоош дийлдэхгүй. Тийм бол чиний газар 15 дахин илүү үнэтэй газрын төлбөр төлнө.
Яагаад гэвэл Монгол улсын хуулийг зөрчиж байгаа. Нэг бол байшингаа нураагаад яв, нэг бол жил болгон 15 дахин илүү татвар тавиад тахлаар хүн яад. Нэг бол тэрийгээ төлөөд ивлэрээ дараачийн үнд нь сургамжтай болно шүү дээ. Одоо ингээд харахад нодлон байна одоо энэ чинь нийслэл хотын хэмжээнд дөрөөсөө газрын төлбөрөө бүгдийг 3.5 дахин нэмсэн баха те. Би бас энийг бол бас нэг буруу юм гэж бододгүй шүү дээ. Ягаад гэвэл эн чинь бас эзэмшигчийнхаа хувьд улсдаа татвар оруулна. Тэр татвараар чинь бас одоо бусдад таны яриад байгаа стандартуудыг хэрэгжүүлнэ. Нэгэнд одоо газар авсан хүн бол тэрийгэ эзэмших хэмжээний байж ижил юм хийнэ үхээс газар авчаад зарахын тулд аваад байх юм бол болохгүй шүү дээ. Тэгэхээр би бас зарим нэг юмнууд энэ бол дэмжидэггүй. Зарим юмн дээр нь бол ер нь тэгэл стандарт бүх юм ингээл яаж шахаад байх юм бол ерөөсөө аж ахуйн нэгжүүд сүрдэг байхгүй. Хувь хүн өөрөөс үрэн шүү дээ. Жишээ нь нөгөө аж ахуйн нэгж чинь стандартгүй бүгдээрээс үүх юм. Үгүй эн чинь өнөөдөр байгаа стандартаа уялдуулах болохоо шинээр гаргаж ирээд өнөөдөр ерөөсөө стандарт байхгүй байгаа. Байлгүй яхан та зөчнөө стандарт байгаа шүү дээ. Бүгд байгаа. Харин одоо зүгээр зогц бодлогоор л явуулах чинь стандарт бол юу гэж нөгөө юунууд чинь мэрэгжлийн хяналт чинь ямар юмны үйлдвэр үйлчилгээний гэрээ байгуул. Ямар стандартаар замын хажууд байшин барьчдгийг. Энэ чинь нөгөө хариуцлага яриад байгаа байхгүй. Тэрэнд чинь бол нөгөө эрх дархтан учраас тэгэд тэр мэрэгжлийн хяналтын ерөнхий газар ирээд зөвшөөрлөгцөл байгаа шүү дээ. Тэгээ хоттоор байгуулсан тэр албыг нурааж авч чадахгүй л тодорхой шүү дээ. Тэдний тийм эрх мэдэл байх. Шивэд одоо ийм асуудал гарах гэж байгаа байхгүй. Та бас энд хариулаарай. Хэрвээ нийтийн аюулгүй байдалд нөлөөлж байгаа бол юу ч гэсэн өөрчлөх ёстой шүү. Яг үнэ. За тэгэхээр энэ дээр чи харин би хэлчихье. Би ч онцгой байдалд нэг 14 жил ажиллаж байгаа юм шүү дээ. Тий, энийг чи аюулгүй сайн ойлгоно. Яг бол одоо ингээд эрх мэднүүдийн буруутай үйл ажиллагаанаас болоод галын машины гарцыг очих маршрутыг бөглөждөг байхгүй. Яг л энэ чинь манай байгууллагч ингээд дээр үед бол ингээд тодтох шүү дээ. Одоо тэр Баянзүрх дүүргийн 5 дугаар орны 22 дугаар гудамд гал гарлаа гэхэд ингэж очино гэдэг. Тэр чинь бүх нөгөө урд нь гал сөнөгчнөд чинь толгойд нь суудсан маш жолооч нь ингээ очино. Тэгтэл чинь урд нь хаагаад тавьчихсан. Тэгээд төгжөр дахиад очдог нөгөө зам хаалттай буцаа явна. Тэр том 8 тонны 5 тонны устаа маш ирэх гэж багтахгүй. Энд чинь яг үндэ бол энэ дээр бол таны хэлдэг зүйл байхгүй нураах хэрэгтэй. Тийм учраас би ингэ санддаг ш. Ерөөсөө энэ газар төлөвлөлтөө камераас биш. Цагдаад ингээ камер тавиад цагдаагийн камерын зөвшөөрлөг авахд амаргүй болсон байгаа шүү дээ. Ер нь маш их шат амжилттай. Тэгэхэд газар төлөвлөлөөд олгохдаг онцгой байдлын саналыг асуух хэрэгтэй. Яг бол тэр дүүрэгдээ ч онцгой байдлыг хилцсэн байгаа. Тэр хилцсэн байцаагч тэр чи яг л нөгөө гамшиг осол тохиолдвол яах вэ? Энийг харж иж явахгүй бол яг ингээд өөрийн хамн дээр одоо ингээд юм хийцэн байдаг байхгүй юу? За та яаж хариулах? Стандарттай холбоотой тийм ээ. Энэ маягаараа. Ер нь бол яг нөгөө барилгын тухайн хуулийн стандартууд бол байдیں۔ Тэгээд стандартыг бол нөгөө тэр болгон хэрэгжүүлдэггүй л дээ. Жишээлбэл одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд аюулгүй байдлыг хангасан орц гарц гэл ингээд жишээл ахуулаад ингээд байдаг байхгүй юу. Тэгээд ерөөсөн манад чинь нэг юм угаасаа хариуцлагын тогтолцоо гэдэг юм байдггүйгээс иргэдийн өөрсдийнх нь нөгөө нэг хариуцлах шаарддаг тэр эрх зүйн соёл бас айгүйх дутагдаад байдаг байхгүй юу. Өөрөөр хэлбэл одоо ингээ хаач утсан иргэд маань одоо том улс төрийн төвшөндтэй ингээд айгүйх сонирхолтой ингээд янз бүрийн сэдвэр ярьдаг. Тэгээд яг өөрөх нь хүүхдэн тоглоомын талбайгүй байна гэдэг дээр нөгөө иргэд маань яг ингэж амьсгалаад өгөхгүй байгаа байхгүй юу. Яг ингээ бүр амьсгалаад өгсөй байхгүй юу. Миний хүүхд нэр айгүй сайхан орчинд амьдрах ёстой шүү дээ гэдэг. Ялангуяа одоо би гэр оролт дээр бүр илүү энийг анзаарч байгаа юм л да. Тэгэхээр иргэдийн энэ идэвхтэй оролцоо байх юм бол иргэний хяналтыг тавьж чадах юм бол энэ одоо байгаа стандартуудыг нь ядаж хэрэгжүүлэх нэг юм ахиц гаргаж болж байгаа. Тэгээд стандартыг уг сайн миний хэлсэн тэр бүр олон улсын эрх зүйн хувьд нь бүр манад бэлэн баримт өчгөд байж байгаа байхгүй юу? Тэ? Тэгэхээр энийг нэгдүгээр, хоёрдугаарт нь зүгээр үндсэн хуулиа аваад үзээ л да. Үндсэн хуулийн дээр чинь Монгол хүн эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй гэдэг гайхамшигтай үг байж байгаа шүү дээ. Энэ чинь тунхаглал биш байхгүй юу? Энэ хэрэгжих ёстой зүйл байхгүй юу? Тэгэхээр үүнийг хэрэгжүүлдэг тэр механизм шүүх засаглал
сайн ажиллах хэрэгтэй байхгүй юу? Яг бодиттой ажиллах хэрэгтэй. Ингэж энэ стандартууд хэрэгжиж эхэлнэ гэж миний хувьд бол бодож байгаа. А дээрэс нь дахиад нөгөө эргээд хэлэхэд дахиад авилгалтай холбоотой, дахиад сайн засаглалтай холбоотой. Яг улс төрийн реформ хийж энэ засаглалын бүх төвшөнд зөв хүмүүсийг гаргах нэг юм хүчин байгаа. Дээрэс нь сая би бас өнөөдөр хүмүүстэй уулзж байгаа хүн чанарын тухай ярьж өгөөч гэж байгаа байхгүй юу? За барилга барьж болноо. Мөнгө хийж болноо. Гэхдээ тэнд чинь хүн амьдрна, хүүхдүүд амьдрна, олон жилээр амьдрна. Хүн амьдрна гэж бодолцож хийж өгмөр байна. Та энийг бүр ярьж өгөөч. Хүн чанарын асуудлыг та бүр хөндөж өгөөч гэж захисан. Тэгээ би бас энэ мэтгэлцээнийг одоо ашиглаад тэр сонгогчдынхаа хэлсэн энэ зүйлийг би бас дамжуулж байна. Тэгэхээр бид нар сая ярьсан асуудал хоёр янз юм байна. Одоо газрыг олгохдоо яах вэ гэдэг нэг асуудал. Олгогдсон газраа яах вэ гэдэг асуудал. Хямцаг болцсон ба шүү дээ, тий. Ялангуяа зарим нь ингээд за хоёр янз юм байна. Таны түрүү ярьснаар тэр өндөр үнэтэй уул тий янз бүрийн аргаар ингээд авчихсан уул яамд байгаа тэр хүмүүсийн үндсэн хөрөнгийн татварыг нэмчих яа гэж ярьж байна, тийм үү? Үндсэн хөрөнгө биш, газрын төлбөрийг нэмчих хэрэгтэй. Газрын төлбөрийг. Тэгэхээр тэнд байгаа чивэл том байранд олон юу байр байгаа тий олон орон сууц байгаа тийм байрыг яаж газрынхын төлбөрийг нэмэх үү? 128 хүний байшин байлаа гэдэг хүн болгоныхын төлбөрийг хуваагаад төлгөсөн үү? Тэгэхээр чи нөгөө нийтээрээ эзэмшиж байгаа. Тэгээд тэр чи ихэнх компаниуд бол тэндээ юм авч үлдэхгүйгээр бүгдийг нөгчнө гэж байдгүй байхгүй. Ямар нэг хоёр давхрынхаа үйлчлэгийн төвүүдийг авч үлдэн штэ хүн чи яад л ашигтай юм а. Дээрээ хүмүүс байрлах гэж одоо биднээс энэ ажиллагаа хийж байгаа газар гэсэн тийм л байгаа штэ. Тэгэхээр тэр хүмүүс ч тэрийг хамгаалж үлдэхийн тулд тэр татвартай эвлэрхээс өөр замгүй. Тэгээ 10 жилийн дараа хахуул өгөөд би авсан. Дахиад энийг газар жил болгоны энэ татвар гэж бодглохлоор хүн буруу хөрөнгө оруулалт хийчихжээ. Тэ? Нэгэнд буруу замаар явсан бол төр зөв замд оруулахын тулд тэгжл арга хэмжээ авах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр нөгөө талаасаа бас энэ үндсэн хөрөнгийн татвар гэдэг ойлголт байдаг. Тэрний үннийг 3% нь төлдөг бол зах зээл нь тогтоодог. Жишээл зарим газар байр үнэтэй биш, зарим нь хямдхан байна. Тэгээд тэр механизмыг энэ одоо байгаа энэ хамаагүй өгсөн газараа тэрийг зохицуулахад одоо яаж ашиглаж болох вэ? Тэрийг одоо автомашин одоо илүү явдаг болгох, замын өргөн болгох гэдэг яаж зохицуулж болох вэ? Та одоо тэр уртлынх нь одоо олгогдсон газар дээр барьсан үнэтэй байшингуудын тухай ярьж байна уу тий? Зөв л да. Тэгэхээр чи нэгэн ховжлогдсон бол үл хөдлөх хөрөнгийн татварын тухай ойлголт байхгүй шүү дээ. Яг бол тэр ховжилсан байшин дээр тий хэрвээ аж ахуй нэгжүүд эзэмшиж байгаа бол тэрэн дээр нь бол үл хөдлөх татварыг нэмж болно л доо. Орон сууцнд хөдлөх хөрөнгийн татвар төлөхгүй байна тийм ээ. Аж ахуйн нэгж бол төлөх. Би бол тэгж ойлгоод байгаа шүү. Тий. За та ярьж иргэдийн оролцоо байх хэрэгтэй гэх. Хүмүүс оролцохгүй байгаа. Одоо өөрийнх нь толгой дээр хүүтүү сасгаагүй хүмүүс бараг оролцохгүй байна. Энийг өөрчлөх ямар механизм байдаг? Яагаад энэ хүмүүс яавал иргэд оролцох хэрэгтэй? Сонгуулийн үеэр одоо ингээл баахан бүгдээрээ ховс туусан юм шиг дахиж идэг. Маргааш байхгүй юм шиг сонгуулийн маргааш. Энийг яавал нийгэмд энэ ардчилсан нийгмийн суурь нь өөрөө иргэний оролцоо шүү. Чи өөрсдийн байгуулсан засгийг хянах хэрэгтэй. Энийг тэг хүмүүс тэрний болго оролцохгүй байна. Энийг яаж өөрчлөх? Би одоо энэ дээр ерөнхийдөө нэг ихтгэл төрж байгаа. Яаж би ихтгэл төрж байгаа гэхээр энэ удаагийн сонгууль болж байгаа. Энэ удаагийн сонгуульд оролцож байгаа хүмүүсийн чанар чансаа, ялангуяа би даанэр дэвшиж байгаа хүмүүсийн чанар чансаагаас хараад бас тоо олуулаад дэвшиж байна. 124 хүн тий? Тий 124 хүн бидаа нэр дэвшиж байгаа нь тэн дотор янз бүрийн төвшний хүмүүс байгаа л да. Гэхдээ тэрэн дотор ялангуяа одоо миний нэр дэвшиж байгаа тэр би даасан далд сонголт гээд бидаагч 76 платформ бид нар нэгдсэн платформтой оролцож байгаа. Бүх салбартаа тэргүүний сэхэтнүүд, тэргүүний шилдэг мэргэжилтнүүд, судлаачид, багш докторууд, иргэний нийгмийн зүтгэлтнүүд оролцож байна. Сонгуульд оролцож байна. Энэ юуг илэрхийлж байгаа нэхэр одоо 30 жилийн ялзраад ингээд бүр ингээд уруугаа ингээд бүр хит хурдтай уруугаар явцсан энэ нийгмийг одоо ингээд нэг доороос нь ингээд түшээд авъя. Тэгээ босгоод авъя гэсэн ийм зорилготой орж байгаа шүү дээ.
Тэгэхээр энэ удаагийн сонгуульд иргэд маань үнэхээр хариуцлагатай оролцож ялангуяа манай платформоос нэр дэвшиж байгаа хүмүүсийг дэмжиж сонгороо. Яагаад гэвэл энэ хүмүүсийн хилээд байгаа тэр би дагш нар гарчаа юу ч хийж чадахгүй гэдэг ингээд сурталчлаад байгаагийн эсрэг байхгүй юу. Яагаад гэвэл энэ өдөө хүртэлх наснда тухайн салбартаа хийцэн бүтээсэн туршлагатай хүмүүс эрх мэдлийн түвшинд хурж энийг илүү хурдтай шин соёлыг бий болгох, улс төрийн шин соёлыг, нийгмийн шин соёлыг бий болгох гэж явж байгаа учраас. Тэгэхээр ийм олон нэр дэвшигч гарч ирж байгаа иргэний оролцоо нэмэгдэж байгааг харуулж байна гэж хэлж байна. За ингээд бид Улаанбаатар хотын газрын тухай би танад хаалтыг өгье. Тэгэхээр энэ тухай ерөнхийдөө үндсэндээ саяын асуултыг тойроод ярьчлаа. Тэгэхээр одоо нөгөө мэтгэлцээнийхэн журмын дагуу та хоёр маань 3 минутаар хаалтын үг хэлнэ. За ингээд та. За энэ бас нөгөө сонгуулийн үеэр болж байна те би ч санаандгүй шахал ороод ирсэн. За яг би энэ ойлголоо юмыг бодвол тий бид гурвын санал энэ дээр нэг байна оо тий. За тэгээ энэ дээр одоо нэгэнд одоо сонгуул болж байна тий. Ингээд би бол ганцхан юмнаас нь хараад байгаа маа энэ та бидний эвсэл Монгол ард төвсгөлд нам гэдгийг. Ерөөсөө энэ Монголд бас ингээл одоо ингээд 76-рлаа гарч ирэл юм хийж болно. Ёо бусд намууч айгүй мундаг болсон байна. Гэхдээ би ганцхан юм хараад байгаа. Яагаад тэр инкой гэдэг хүнтэй ингэж 11 жил тэрнээс хайж, тэрнээс ухаан алдаж ингэж бүх намаараа ингэдэг юм би ер нь. Явандаа байд юм бол би тэр нь гайхдаг байхгүй. Ер нь тэгээд тэгж тэмцэж 10 хэдэн жил яваад ингээд энэ хүртэл явна гэдэг бол хов хүнээс нь ямар их төвчээр гарсан бод тэр хүнээс тийм ээ. Тэгээ одоо манай 76 ч бай бусд нь бол тэр хүний дайны төвчээр гаргаж чадах болоо ер нь 7 хоног өлсгөлэн зарлаад 3 хоног усгүй байж чадах юм бүгд л ойролцоо зүгтаах байхтай хүнд ч бас төсвөр гатуужл байжгаад юм хийдэг болохоос ярьж байгаад хийдэг үе биш шүү дээ. Ер нь тэгээд хүнд физиологически тийм төсвөртэй байна гэдэг чинь зорьсонтой хүрч чадна л гэсэн үг шүү дээ. Та энэ авилгалын эргээр шоронд сууж байгаа хүмүүсийг харж байгаа шүү дээ. Нэг 2 сар болоо сахарын өвчтөй мөлтгөөл гараал бүгдөө л тий эмнэлэгт очиод би тийм л юм болдог шүү дээ. Тэгэхээр ерөөсөө би бол одоо бас энэ ардманд хандаж хэлэхэд бас яагаад тэр хүнтэй ингэж эднээс их ингээ үзээд байдیں۔ Тэр дайны төвчээр байгаа бол тэр хүний дайныг игээл байгаа болов гэж гайхаад байгаа юм. За тэгээд одоо ард түмний мандал мэрэгэн сонголтол шийдэн шүү дээ. Авилгалтай тэмцэх бүх юмтай тэмцэхэд нэг сайн удирдагч байж ээж тэр нь төсвөр гацаачлалтай байж ижил тэмцэнэ үхээс 76 удаач бай 86 удаач байсан өрөөс чадахгүй хуучин системийг өөрчлөнө гэдэг бол хүсэл зоригийн асуудал биш ээ. Тэ энэ чи ямар нэгэн удирдагч байж ижил өөрчлөж Чингис хаан л гарч ирж Монгол улс дэлхийн талыг эзэлсэн болохоос бусдын үед ямар юм байсан. Тэгэхээр энэ дээр бол би тэгж боддог юм шиг ер нь. Ер нь ажлын дурдлага салбартаа ажилласан хүмүүс мундаг байдаг бол тэр шиг бодлоо юм байхгүй. Тэр хүн чинь аж ахуй мэддэг байхгүй, салбараа л мэднэ. Тэгэхээр олон юм мэдэж явах хэрэгтэй шүү дээ хүн чинь. Тэ? Бүгд л одоо эрдэмтэй ухаантай хүмүүс юм байдсан бол их сургуулийн бүх багшнууд Монголын төрөгийг л удирдах болж ш. Тэднээс илүү эрдэмтэй хүмүүс хаана ах вэ? Дуршлагатай хүмүүс хаана ах вэ? Тэгэхээр ард түмнийхээ сонголтод бид нэг хэрэгжилдэггүй шүү дээ. Ер нь зөвл талаас нь сонгох үстэй. За баярлалаа. За та. За юуны өмнө би сая удирдагч гэдэг үг одоо мэтгэлцэж байгаа хүний маань намаас гарсан учраас би удирдагч гэдэг үгтэй холбоотой нэг үг хэлмээр байна. Иргэн та өөрийнхөө амьдралын удирдагч. Өнөөдөр одоо хэд хоногийн дараа болох гэж байгаа сонгуульд та нэг ийм пүүтгэн дотор ороод хинч таныг харахгүй тэр моментд та төр барих эрхээ хэрэгжүүлдэг. Тийм учраас өөрийг чинь төлөөлж, яг өөрийн чинь бодит дуу хоолой болж чадах, өөрийн чинь эрхийг хамгаалж чадах, өөрийн чинь төлөө өөрийн эрх ашиг золиослон зогсож чадах тийм хүмүүсийг сонгороо гэж би уриалж байна. За тэгээд таны сонголтод бас тус нэмэр болог таны сонголт мэрэгэн бай гэж бодож би бас энэ төгсгөлийн 3 минутанд өөрийнхөө мөрийн хөтөлбөрөөс онцлох хэдэн заалтуудыг хэлье гэж бодлоо. За миний хувьд улс төрийн намуудын ялцрал мөнгөний тогтолцоог халахын төлөө би улс төрд орж байгаа. Төрийн албаны бүх шатны байгууллагуудыг жинхэнэ мэрэгсэн албан тушаалтнуудаар удирдуулдаг болохын төлөө би ажилланаа. Хүүхдийн гэсэн бүхнийг буцааж авахын төлөө би ажилланаа. Хүний эрхийн төлөө хийжсэн ажлуудаа мэрэгсэн парламентын түвшинд үргэлжлүүлнэ.
Жишээлбэл хүүхдийн эсрэг хүчирхийлэл өнөөдөр газар авж байгаа. Хүүхдийн аюулгүй байдал өнөөдөр газар авж байгаа. Гэр бүлийн хүчирхийлэл газар авж байгаа. Энэ бүхнээс урьдчилан сэргийлдэг, хамгаалдаг, тусалцаа үзүүлдэг төрийн цогц системийг бий болгохын төлөө ажиллана. Гэр чорхчийг хамгаалдаг төрийн институт болох тахрын албыг буцааж байгуулахын төлөө би ажиллана. За төрийн албаны бүх шатны албан тушаалтнуудыг хүний эрхийн өндөр боловсралтай болох хөтөлбөр хэрэгжүүлнэ. Мэдрэмжтэй, хандлагатай болох хөтөлбөр хэрэгжүүлнэ. За дээрэс нь бас нэг зүйл нэмж бас хүмүүс залуучууд маш их сонирхож байгаа миний мөрөн хөтөлбөрт байгаа нэг зүйл. Ирээдүйн сайн ээж, ирээдүйн сайн эхнэр байх сургалтыг октоудад дунд сургуулийн боловсролд оруулж өгье. Боловсролын хөтөлбөрт хөвгүүдийг ирээдүйн сайн эцэг, сайн эр нөхөр байдаг тэр боловсролын системийг хөтөлбөрийг боловсролын системд нь оруулж өгье гэсэн ийм онцлог заалтуудтай би мөрөн хөтөлбөртөө энэ сонгуульд оролцож байгаа. Тэгээд та бүхэн бас энэ зөв сонголтыг хийж төрөө зөв хүмүүсээр удирдуулж эрүүл зөв төрийг бий болгохын төлөө үнэхээр ухамсартай сонголт хийгээрэй гэж би уриалж байна. За хүн үзэгчдээ манай Дефакто мэтгэлцээнээр өнөөдөр энэ Улаанбаатар хотын Газрын наймаа авилгын тухай ярьлаа. Нөгөөдөр чинь бид юугаар тийм шүүхийн мафия гэдэг сэдвээр явна. Хагас өдөр учиртай хоёр толгой гэж ярина. За нэг дэх өдөр болохоор улс төрийн намуудын эвслүүдийн олон тойрогт нэр дэвшүүлсэн удирдлагуудыг үрж байгаа. Ингээд сүүлийн мэтгэлцээний 22-нд хийнэ. Ингээд энэ төр барьж байгаа нам маань бүх намуудыг үрж байна. За ингээд өнөөдөр манай мэтгэлцээнд амжилттай оролцсон Баянзүрх дүүргийн 2 тойрог байгаа. 23 дугаар тойрогоос за та бидний эвсэл Монгол Ардын хувьсгалт намын нэр дэвшигч С.Бямбасүрэн. За Баянзүрх дүүрэг 22 дугаар тойрогт би даан нэр дэвшигч М.Ичинноров нартаа талархаж байна. Баярлалаа. Та бүхэндээ бас баярлалаа. Үзэгчдээ баярлалаа. 2020 оны улсын их хурлын сонгуульд нэр дэвшигч улс төрийн нам, эвсэл бие даагчдад Дефакто мэтгэлцээнд орохыг уриалж байна. Та хийх ажлаа мөрийн хөтөлбөрийнхөө дагуу танилцуулж өрсөлдөх боломжтой. Манай нэвтрүүлэг 6 сарын 2-ноос 22-ны хооронд телевизээр 2 дахь, 4 дахь, 6 дахь өдрийн орой 8 цагт та бүхэнд давтартайгаар хүрэх болно. Дефакто мэтгэлцээнд оролцохыг урьж байна.